자, 잠깐만. 자, 옥선님인 두르기. 자, 옥선님인 두르기. 자, 옥선. 미안해, 저 이때. Good morning. 아, 빙글이 미쿠다. 만화 박수 들이 딜리긴 오로 одоо хөшлөмшөлтэй хөвгдөлтэй ээж нар бид нар тийм хүмүүс ажиллаж байсан. Хүмүүс бол өөртөө бурхнаас ч илүү сэтгэлтэй өвчрөл гэж хүмүүс. Тэр хүмүүсийг уйнаар би бол одоо ад жаргалтай л байгаа л даа. Өөрийн сарын цалинтай тэгээд хүүхдээ дэрэгдээ авчин миний хүүхдээ харж өгч чаддаг хүн байдаг байхгүй юу? Тэгэл яг л өөрөө л ингэ л харж хандахгүй бол гахна, цацна, юм айдаж чадахгүй. Ийм олон олон хүмүүсийн цэсрэл хийх юм. Сайн сайн. Сонгуулийн одоо ингээд 11-р хоног болж байна. Мөр захын хороод хороодуудаар яваад тэгээд тэр хүчний бэрхшээлтэй тусгай хэрэгсэл шаардлагатай хүмүүстээ тэрэ ягаад тэгээд бүр одоо учирлынхаа энэ байгуулсан энэ цэцэрлэг бүр үзий гэж зориод ийм. Сайн ингээд хороодоор яваад нэр ямар их байна. Хэрэгцээ. Баян зүрхтэр. Тэгээд одоо нөгөө жаахан нялх хүмүүстээ барьцсан ууцтан дээр харуулах гэд аав нь хүмүүстээ дагуулад ирсэн байж шээ. Хараа юм чи таны юмч болохлоо би зориод ирлээ гэдэг. Одоо ингээд эхнэр мань ажиллаа хийж чадахгүй байнга энэ хөхтө хараа байж шээ. Нэг өрх толгоосон юмхтэй тарж бас нэлх хөхт барьчихсан. Би ажил хийж чадахгүй байна. Тэгэд өрх толгоос гац юмхтэй. Статистик дагавар угсаа баян зүрх сонгон хаяахан хоёр бол хамгийн олон хүчнэмшилт хөхттэй байгаа шүү дээ. Тэгэхээр ялцчих таны төрөг их. Манайх чинь 9120 гэж сонгон харахад. Баян зүрх бас тиймэрхүү л байгаа. Монгол улс даяар 35,000. Оо за. Тэг хэрэгцээ энэ тусгай хэрэгцээ шаардлагатай хүүхэд том хүн нийлээ те. Сонгоныхын баян зүрх бол 20,000 болчих юм шүү. Тэгээд манайх ч 9100 гээд тэндээс 1800 хүүхэд гэж байгаа байхгүй. Тэгээд одоо нөгөө хамгийн том асуудал нь нөгөө цэцэрлэгт хүүхдээ өгч чадахгүй учраас нөгөө ээжүүч хүүхдээ хараад гэртээ байдаг. Лаавард нь бас байдаг. Тэгэхээр ажил хийж чадахгүй өрхөө орлого монлог байхгүй. Тэнгүүч нь манай энэ цэцэрлэгч нь хүүхдээ өгөөд өөрөө ажиллаад бас тийм айгүй боломжтой болчихлоо. Би хүүхдээ өгчлөө. Тэгээ ээж нь ажиллаж байгаа гэдэг чинь ингээд бас нэг айгүй олон айлын амьдрал лимэр болж байгаа юм л да. Өө би одоо нэг юуг сонсоод бүр айгүй баяртай. Үн төлбөргүй. Энийг сонсонгуудаа манай найз над руу ярьсан. Японоос ирсэн байхгүй. Тэгээ яриад чи уучлаарай найз юм чи ингээд найз нь дэмжмээр байна тий. Ингээд гэсэн. Тэгэхээр одоо миний найз юм бас хийж байгаа юм бас хай ингээд төв алхсаа явцсан ба штэ. Дээрээс нь тусцсан юм билээ. Тэ? Мого фидерш ерөөсөө энэ баяр ёслол болон ерөөсөө тэ маш их тусцсан юм шиг юм. Сайн сайн. А би ингээд юм ик хөл. Нэр аюух тусцдаг гэсэн. Хүүхдийн баяр болон шинэ жил болон тэгэл цагаан сар бүх баяр ёслолоо дандаа л одоо нэг энэ төвжингийн андуудын хүүхдүүдтэй уулзъя гэтэл тэ. Та нар чи ер нь дандаа гоё. Орж ирэхэд пицца ицсэн сууж идэв шүү. Адан эдлэг нийт хідэн хүүхдтэй байна. Нийтдээ бол 73 хүүхдтэй. Өө за. 73 хүүхдтэй, 5 бүлэгтэй. За 2-оос 8 насны хүүхдүүд манай цэцэрлэгт хамрагддаг. За тэгээд шиг яваа. За тэгээд. Хамгийн гоё юм их гэж бодлоо. Тийш. Аа тэгээд ангиуд болвол ингээд хоёр юм л одоо ангиуд. Аа энэ одоо тоглоом өрөө юм биш үү тий. Тэгээд бид талдаа нөгөө унтдаг өрөө нь байгаа шүү дээ. Тий, тэгэхээр бол ер нь бол нэг ангид нэг 15-аас дээш хүүхэд байх угсаа боломж байхгүй. Тэгээд нөгөө туслах багш та. Одоо хоёр багш л одоо 15 хүүхдийн төлөө ажиллаж ийн гэсэн үг. 18 хүүхэд сургуульд орчлоо тий. 18 хүүхэд манай цэцэрлэгээс гараад сургуульд орчлоо. Тий, сургуульд орсон. Тэгээ одоо айгүй гоё юм сонссоо чи юм би энэ шар сонссоо. Тэгээд одоо 10 хүүхэд нь хэл яриа нь хөгжөөд гар хөл нь хөдөлдөг. Тэгээд чи нөгөө сэргэн сүүлчил гэж их сайн хийдэж байгаа байхгүй. 11 хүүхэд нь болохоор манах явдаг болсон. Хөө ямар гоё. Бити хүн сонсоод байл та. Явдаг болсон байгаа. 8 хүүхэд нь болохоор бүр хэвтрий байнга асаргаатай байсан 8 хүүхэд нь одоо суудаг. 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 Тэгээд манай ээж анаас их гоё комент өгдөг фидбек. Тэрний болохоор хөө манай хүүхэд одоо ногоо иддэг болчихлоо. Гэт урд нь болж яг усан шил ууд гэсэн чинь одоо цэлгэр хооллоо гэж хэлчихсэн. Би хаах цацгүй ногоо иддэг боллоо гэх маш их баярлал хэлдэг те. Тэгээ манай сэргийн засах
эмчнэр аягүй сайтай. Тэгээ массажистууд бас байгаа. Бас нэг энэ чухал зүйл бол бид нарийн тэгш байдал гэж яриад байгаа шүү дээ. Тэгш байдал гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр хэдий тэргэнцэртэй ч гэсэн хэдий тусгай халамж хэрэгтэй ч гэсэн жирийн хүүхдүүдээс хоцрохгүй тэдэнтэйгээ цуг байх тэр нөхцөл өөр аягүй чухал байхгүй. Жишээлбэл одоо нэг ийм зураг байхгүй. Миний тэр нэг сэтгэлд дандаа имжлүүлдэг зураг бол ингээд хүүхдүүд ингээд хашаа даваад ингээд зогсож хараад хөл мөнгө тоглож байгаа хэрэг үзэж байгаа байхгүй. Тэсч тэргэнцэртэй хүүхд хажууд нь яатсан хашаа нь өндөр харах чадварж байхгүй. Эн чинь тэгш бус байдал байхгүй. Тэгтэл цуг хармаар байгаа шүү дээ. Тэгтэл тэр хүүхдийн доор нь нэг юм эвж тавиал тэр нь өндөр болоод тэгэл хараад байгаа. Тэгэхээр энэ нөхцөлийг бүрдүүлж өгөх тэр одоо жирийн сургалд орох боломжтой болгож өгч байгаа юм бол тааш айгуулж байна. Мэдээж бид нөгөө хараа сонсгол бол өөр шүү дээ тийм ээ. А хөдөлгөөний бэрхшээлтэй байгаа ийм тохиолдолд хөдөлгөө хийдэг болгоод тэгээд жирийн сургалд ороод жирийн хүүхдүүдтэй цуг өөрийнхөө нэг одоо ялгуурлан гадуурлах гэж яриад шүү дээ тийм ээ. Тийм биш байдлаар ингэж байлгана гэдэг бол өөрөө хүүхдүүдийн одоо сэтгэл зүйд ч гэсэн дээ ямар гоё аав ээжүүдэд ч гэсэн ямар таашаалтай тийм ээ. Манайхан ч өөрөөсөө буруугаар ойлгоод нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд ихээр тусдаа цэцэрлэг байгуулаад тусдаа сургууль хийгээл ингэж байдаг. Хэзээч тийм байхгүй шүү дээ. Ерөөсөө ердийн сургуульд л орж иж бусдаага нэг юм хийж нэг юм хөгжүүлж тэр сэргээц сүүлчилгээ энэ тэр явагдчих явдаг болохоос биш бид нар ч нэг хөгжлийн бэрхшээлт хүүхдүүд зөвлөлт тусгаас ургуул байгуулна гэдэг тийм бас зүйл биш юм байл л дээ. Тийм. Энэ хүүхдүүд чинь өөрснөө буруугаас юм болчихоо шүү дээ. Тийм. Эцэг их нь болъё гэдэг юм болчихоо шүү дээ. Тийм учраас бид бүх талаас нь нийгэм талаас нь тусалж. Тэгээ би учрал гишүүний хилдэг тэр сандыг бас нөгөө эрүүл мэндийн салбартаа шууд тусаж батлаа. Нөгөө туслах багш гэдэг ухагдгаа оруулаа гэж шүү. Одоо Монгол улсын хэмжээнд совилогч өөр аяг хомсцсон байхгүй юу? Монгол улс дэлхийд хомсцсон. Одоо тэ өндөр хөгжилтэй орнууд чинь дуслах эмчтэй болсон байхгүй юу? Дуслах эмч буюу заавал совилогч байхгүйгээр тэр бичиг цаас амбулаторын хүн үзэгч яочр дарааллын зохицуулах тэр нь ч тариа хийдэг нарийн мэрэгдсэн совилогч тэнд хамаг цагаа алдах хэрэггүйтэй. Яг адилхан сайн зүгээр бид санаа дэж орж ирж. Тэгээ би чи нөгөө багш хөгжлийн эмч тухай хуулийг баталцаа дараа нөгөө эмчнэр тэгдэг байхгүй юу? Бид нар ч нэмжнэр шүү те чи зөвхөн багш яриад байх шүү багш эмчиг бол салгаж болохгүй гээд тэгэхэр нь би эмчи хөгжлийн дэмждэг хоол хийгээд тэгсэн чи манай гişүүд чи ч арай бод энэ чирэ залуучуудын хөгжлийн дэмжлээ багш хөгжлийн дэмж одоо эмчи хөгжлийн гээд ингээд тэнгууд нь тэрийг нэг хоол байсныга нэг юм хөтөлбөр болгосон юм тэгэхэр би бод шинбүрийн эмчигээ сулсын уур сонгодны итгэлтэй байгаа тэгэх юм бол бид нар бас хамтраад нэг эмчи хөгжлийн дэмжлэгнийг бодлого юм баримтчтой болоод энэ нийгмийн асуудлыг цалин үйлсийг нь тэг эмчнэрийнхээ бол бас бодох цаг ирсэн байхгүй юу? Эмч эмнэлгийн ажил. Тэгээд нөгөө эмнэлгийн ажил эмч совилогч эмнэлгийн ажилтаа албаа гэж хэлж байгаа. Тэгээд тэрэ бас нэг ийм чухал зүйл байгаа шүү. Бид энэ хүүхэд 0-16 нас хүртэл хүүхдэд сахиж хүмүүжүүлж байгаа асарж байгаа одоо нэг хөгжлийн бэрхшээлтэй гэж ярьж байна. Тийм хүүхдүүдэд өсгөж байгаа усуудын нийгмийн даатгалын шимтгэлийн усаас өмнөөс нь төлдөг байх тийм ийм зүйлүүдийг намын мөрөөдлөөр суулгаж өгсөн явдлууд нь бас дандаа нөгөө хүн чанартай төр гэдгийг нэг үзүүлэлтүүд байгаад байгаа хгүй. Тийм учраас зүгээр ийм чүнийхээ хувь ч гэсэн их хурлын гишүүн ч гэсэн ер нь манай нам бол ер нь ихтийн зүүнийн бодлоготой буюу хүний төлөө хүн болгонд тэгш хүртээмжтэй байхын төлөө ажиллаж байгаа сайн мөрөөдлөөр гэж би одоо ийм чүнийхээ хувьд баярлалаа. Одоо нөгөө одоо жишээ нөгөө оно бол нэг кинон тоглоод авдар мавдар боллоо шүү дээ. Тэ. Хидэг шиг олон үзэжтэй хөөлөөлээ. Тэ олон үзэжтэй хөөлөөлөд яг гэхдээ яг амьдрал байгаал асуудал баггүй. Тэнгүүтэй л очиод эмчлүүлгий гэхээр эрүүл мэндийн даатгалынх нь шимтгэлийг насаараа 4% төлж байгаа шүү дээ. 24 нийгмийн даатгалын шимтгэлийн 24% нь 4% нь эрүүл мэндийн даатгал төлөөлөв гэдэг. Гэтэл нөгөө нэг төлж байгаа даатгалуудын чинь тэтгэвэр тавихгүй тэтгэвэргүй ээж гэсэн шүү дээ. Тэ үндс нь нөгөө эрүүл мэндийн даатгалаас чинь олгож байгаа мөнгө нь хүрэлцээгүй. Тэр мөнгөгүй бол одоо яах вэ гэдэг асуудал үүсдэг. Тэгэхээр бид нар бол эрүүл мэндийн даатгал матгал дээр сайн шинжилгээ хийж одоо өвчин зовлон туслаа тий. Одоо хавдар туслаа гэхэд ботход л тэр шимтгэл төснийхөө мөнгийг бас төрүүлээд авч болдог. Гадаа дотоод эмчлүүлэх боломжоор нэг хангахгүй бол улсад насаараа ажиллаад байдаг. Тэгээд тэрнийх үр шимийг өртөхгүй байна гэдэг чинь. Эе юу бас нэг бидний энэ мөрийн хөтөлбөрийн нэг томоохон шиг бол дээр би нэг шалингатай ярьж байхад бас нэг чухал хэлж байгаа зүйл бол нөгөө ийм хөшлийн бэрхшээлтэй болохоос нь өмнө урчин сэргийлэх асуудлыг бас аягүй чухал хүндэж бид ярьж штэ тийм яг л нөгөө урчин сэргийлэх сая бас даатгалын тухай ярьлаа тийм бид альва өвчнийг баг дээр нь урчлаад мэдчих юм бол даатгалаас ядханд гарах мөнгөний зарцуулалт баг болно штэ тэгэл хитэн мянга саяар нь гаргаад тэгэд үрдүн гарахгүй хамгийн гол нь хожиг оншилсан юм чинь тийм учраас ерөөсөө дандаа нөгөө ухтаж төрүүлж оншилдаг төрүүлж имжилдэг. Яг л нөгөө ковидыг төрүүлээд хилээ хаасан шиг л ингэж байвал ямар удаан амжилт нөхөх вэ?
Монгол улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог. Сонгон хайрхан дүрэгт Монголаар Дин Намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Сонгон хайрхан чууда хүчээ нэгтгий багаар нь дэмжий. Манай хүүхдүүд гараараа бүтэн барах. Одоо хөлөөрөө бүтэн ингэж дарах гэдэг нь мөр гарах гэдэг бол хамгийн том юм багхгүй юу? Тэгээд бидний ажлын үр дүн хүүхдүүд маань ингэж мөрөө гаргаж чаддаг болсон байх. Тэгэхээр энэ зургийг харуулах их дуртай. Харах болгондоо зэрэг хуруу нь олж чадаагүй дээ би. Тий, харин тий. Жигэд гიშгэж чадахгүй. Тий, жигэд гიშгэж чадахгүй байгаа байхгүй юу? Тий. Гараараа хөлөөрөө. Энэ одоо жигэд гიშ юу гараараа дарж чадахгүй байсан байх тий. Ядмаар нь олж. Тий, энэ хараа тэр. Тэгэхээр чи багтаа шахуу гарч байна. Тий, бүтэн шахуу гарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ зургандаа их хайртай бид нар. Манай багш нарын дийлэнх нь өөрөө одоо хөшлөмшөлтөх хүмүүстэй ээж нар. Бид нар тийм хүмүүсийг ажилд авсан. За тэгээд тэднийг бид нар одоо багшлах ихийн сургалтанд сургаад яг одоо асрах сүлэх сургалтанд суугаад 4 5 багш байгаа тийм. Бид нарт одоо нэг 5 багш байгаа. Манай 5 бүлгийн багш. 5 бүлгийн багш маань өөрөө насаараа за насаараа ч би одоо хүүхдний хэдэн настай 7 настай бол 7 жил хүүхдээ гэртээ харсан хүн энэ цэцэрлэгийн нээснээс хойш манай дээр хүүхдээ байгаа. Тэр өөрөө бас өрхийн урлаг нэмэгдээд дээрээс нь тэр хүн маань бас жирийн багш байгаад бол маш их туршлагатай. Өөр сэтгэлтэй ажил. Одоо ядаж одоо шинж тэмдгийг мэддэг. За энэ нилээн чангараад байна шүү. Тэ? Энэ арай гэдэг шүү. Бас тэрүүгээр цэцэрлэг маань их онцлог. Шинэ жилээр. Шинэ жилээр би нөгөө өөрийнхөө нөгөө мэнжлэгээг явуулаад шинэ оны мэнзүргийгээд тэгээд манай одоо хүүхдүүдийн 12 зургаар нь ардна. Тэр хүүхдийн зурсан зураг гэж зургуудыг нь 12 сараар явуулсан шүү. Тэр зурсан зураг ингээд зүгээр л юм сарааш хөрцөө. Тэгсэн манай хүүхд төрчийн ээж нь яасан муухай зурдаг хүүхдүүд юм бэ гэдэг. Тэгээд зүгээр гэж зураг зураад байна шүү. Тэр чинь бас үзэг байж чаддаг болно гэж маш. Тэр чинь одоо нөгөө нарийн болчоо энэ болчгоо чи бүгдээрээ хамгийн чадлаараа гал зурсан байгаа шүү. Тэгээд тэр зургандаа өөрөөс нь асуухлаар юу ядгийг нэрээ өгдөг. Одоо энэ 60 үлт гэж байгаа. Тэр тэгж байгаа. Бас хүүхэд чи өөрөө сэтгэж байгаа болж байгаа. Би нэг юм ямлт зурчих юмсан гэж бодож байгаа зурсан маш тий. Тэгээд тэг нь бас баримлаар юм хийн. Лифт маань яг үү гэдэг. Лифт та чигээрээ яваа. Би нөгөө оо энэ чи нөгөө энэ их чинь сонид хүүхдээ. Бана нөгөө солонгосын нэг ким тий. Бана нөгөө ким гэдэг солонгосоо Монголд ажилддаг. Тэр яасан бэ гэсэн чи чиний цэцэрлэг байгуулсан юм байна. Би очиж үзээд гэдэг та нар зэрж үдсэн юм байна шүү. Тэгээ үдчихэд би чи их сайхан цэцэрлэг байгуулсан чиг сайн байна. Гэхдээ чи нэг том юм дээр алдсан гэх. Энэ шатаар чин хүн гарч идэхгүй. Тэ. Цэргийн цэцтэй хүн гэдэг. Өөрөө нэг олон жилийн өмнө аварт ороод тэгээ нэг хөвшний бүсэлтэй болцсон. Тэгээ нэг цэргийн цэцтэй болцсон. Суугаа болцсон. Тэгээд би очихлоо гэж бодход би хоёр дахь руу гарахд надад аюу хэцүү байсан. А тэгээд чи яагаад энэ цэцэрлэг дээр те юм лифт хийж болохгүй байна? Тэгэхээр би гоо одоо харин наачстай зүйл санаа юм байна. Би хийнэ гэж хэлсэн. Тэгсэн чинь дараа би хийнэ. Надад тэгээд дараа нэг залгаад хэлсэн шээ. Би тэнд чинь лифт хийснэ гэдэг. Тэгээд аа хилчлээ энэ да гэж бодлоо те. Байжсэн чинь харин дараа лифт дуусчлаа гэдэг. Оцсон чинь ингээд лифт ийм өгч байгаа. Удаа. Энэ чинь сурд байх үү? Хэрэгцдэг бай суугаал. Хоёр давхар. Ярилах шээ. За ингээд. За ингээд лифтэндээ суучих шв. Аа. Ингээд лифтэндээ суучих. Хөөх юм. Тэгэл ингээд лифтэндээ тэргэн цэртэйгээ суугаал. Хитэн ч юм да. Хитэн юм да. Ямар ч юм таа дан зүгсэн. Оо тийм үү. Тэгэхээр бид хэд гай уу хаа. Би шамгүй. Энэ нь ямар гоё юм бэ? Яса гоё юм биш. Харин нэг ким өөрөө хийсэн. Өө чи яасан гоё юм бэ? Тэр үсээ хүүхдүүдэд яасан гэж болов. Сагс сэтгэлтэй хүмүүсийн тос тийм ээ. За манай. Гэхдээ ер нь тэгээд ямиг учрлаа ихчүүл тэгэл өөрөө болдог гэдэг чинь ихлэхэн чухал гэдэг чинь яг л үнэн шүү дээ. Сайн нөгөө гадаа тэргийн цэцтэй хүүхдүүдэд зориулсан савлуураа баас. Тэгээд би чинь тэргийн цэцтэй хүүхдүүд гараад савл. Тэр хүмүүс хэлж байгаа бохгүй. Үнэхээр тэргийн цэцтэй хүмүүс гэсэн савлж байгаа тэр гой мэдрэмжийг хүүхдүүд бас мэдэх ёстой. Тийм шүү дээ. Тэргийн цэцтэйгээ суугаад гой ингээд дүүжин дайжин гэж ингээд савлдаг юм чинь мэдрэх ёстой болох. Тэр бүх
сайхан мэдрэмжийг авах хэрэгтэй гэхэл энэ тим мэддэг хүн бол бас юм лифтиг чигсэн байх та. Яг тэр үнэхээр зовлонгийн мэдчих. Бид нар мэдэхгүй байгаа шүү. Шатар ингээд гараал явчихна уу яах болж байгаа гэсэн чинь энэ шатар чинь бид нар гарч чадахгүй шүү дээ тийм шүү дээ. Тэгээ бид нар зин лифт айгүй жоох шүү дээ. Тэгэл хэлээд байгаа хөөх. Бүх барьж байгаа барилга дээр та нар ядаж тий өвслийн бэрхшээлтэй иргэдэд зориулаад зам зам мом тэр орц гарцыг нь шийдэч ээ. Барилга барилга чи яагаад ингэж энэ шийдвэрийн стандартаар барьдаг юм бэ? Тэгэл ингээл явах хөөх. Одоо тэр нэг юуны хуулийн дээр өвслийн бэрхшээлтэй нэг тусгай хэрэгцээ гэж ярьдаг шүү дээ. Тусгай хэрэгцээтэй хүмүүс барилга хот байгуулалт бид бүтсэн. Одоо хуулийн одоо тэтрийн нөгөө шаардлагыг нийцсэн байх ёстой гэж ерөнхийл зүйл байдаг байна. Тэгтэл одоо яг одоо хаалганы өөр автоматар онгох коноптой байх тий. Тэгээд одоо юм сайн лифтний асуудал байж байна. Тэгээд энэ уурсдаг одоо юм шат байх ёстой тий. Тэгэл гихмшлэнгэр ийм олон зүйлүүдийг бид зайлшгүй тусгаж өгөхөөр задлж өгөхгүй бол ерөнхий байхлаа тэгэл хэрэгжихгүй. Тэгээ одоо жишээлбэл одоо гадаадад бид ямар явж үзээгүй биш. Манай нэг найз одоо оюутан багтаа нэг шагааныхаа юм гинтээгээ Австралид бүтэн 2 сар тэгэнцэртэ явах. Нэг ч тийм хэцүү байдгүй амсаа гүйж явах. Сургуульгаар явсан автобус зүүн автобус нь өөрөө доош гоогад авчна. Тэр нь зөвөр зориултын автобус явж байгаа шүү дээ. Тусгай тэр нь зориулсан автобус биш тийм. Тэгээд хаалгаар нь ороход моол дэлгүүр ороход хүртэл хаалганы өөрөө одоо канопонд ороо байж гжээд тэрэнцтэй өөрөнд хүрэх боломжтой байх гэж. Ингээд бид нар нөгөө тэгш байдал гэж яриад байгаа. Бэрхшээлийн одоо бүгдийг нь ойлгодог усуудаар тэр юуг нь оролцуулж хийх. Тэ? Одоо тэгэд онлайнаар одоо энэ чинь харилцаад хэдийгээр бэрхшээлтэй хөдөлгөөний хөмсөлтөө явж чадахгүй ч үлээ гэсэн тэдэр маань одоо онлайнаар оролцох боломжтой явж байна. Тийм. Хурал цуглаануудыг хийж энэ ялангуяа энэ биологийн цэцэрлэг дээр бол үнэхээр одоо баян зүрхт өөрөхтэй бүр энэ гişүүн болно уу болдгүй байх уу хамаагүй юм шиг зүгээр нийгмийн сайн сайхны төлөө тэр шаардлага иргэнийхээ хувьд шаардлага тавьчаад ийм олон олон төмөөжин цэцэрлэг хийх хэрэгтэй. Цэцэрлэг нэ байгуулагдаад одоо хэдэн жил болж байна? Одоо 3 жил болж байна. 3 жил. Хэдэн ажилчинтай? Одоо 21 л байна да. Тэгээ яг одоо багш нараа улсаас цалинжуулж ийн үү хувиасаа. Гэхдээ одоо энэ чирээс өөрсдөөс төлбөр авдаг шүү дээ. Хүүхдүүдээс төлбөр авах. Багш нарын ажилчдын цалин гэж байна. Гэхдээ одоо тэгэл бид нар өөрсдөөс цалинжуулаад явж байгаа. Тийм. Гэхдээ тэгээр бахархаад байна. Миний хоёр найз чинь гаднаас ирээд л нэг юм яг юм сан гаргаад л тэгэл. Тэгээ ер нь бол яг уу улсаас болвол ер нь бас хөгжлийн бэрхшээлтэй цэцэрлэгүүдийг нөгөө хувьсах зардал марлаар ч юм уу те дэмжих бол бас зохицуултууд байгаа. Тэгтээ бусад цэцэрлэгтэй адилхан бишээр одоо бас нэг өөр төвшөнд харж хандах бол бас шаардлага бол байгаа юм байна. Тэрээс энэ чинь өөрөөсөө энэ цэцэрлэг байгуулагдсанаас хойш манай сонгоныхын чинь цэцэрлэгт хүүхд төрүүлж өгөөч гэж би ч болоо ерөөсөөр 3 жил цэцэрлэг эхлэх чиг байлаа шүү дээ. Манай хүүхдээ авахгүй байх, тэрний хүүхдээ авахгүй байх. Тэгээ оруулаад гач гээд хэрэгцээгээр надад одоо ямар өмнөх хүүхдүүдээ тэр чинь орцсон байгаа хүүхдүүдийг ямар гаргаад оруулаад багтаамж нүрдгүү. Тэр энэ чинь нөгөө чанар чансаа багтаамжийг нэмэгдүүлэх шаардлагатай яалч байгаа байхгүй. 9120 хүн сонгоо арханд байдгийн 1800 хүүхэд байгаа. Тэгээ 1800 хүүхдээ 1800 ээж гэртээ хараад ажилгүй суугаад байна шүү дээ. Тэгэхэр чи нөгөө амьдрал авах уу дэдлэжлэхгүй тэгээд 5-10 цас олмоор байдаг хүүхдээ хараад байдаг ямар өөр хүн харж ирэх харуулна гэж байхгүй шүү. Тэгэхээр энэ болгоныг шийдхийн тулд бид нар бол нэмэгдүүлэх хэрэгтэй юм байна. Ер нь бол зөнгөө харахад бол цаашаа хороо болгон дээр баг байгуулах хэрэгтэй юм. Тэгээд манай мөрийн хөтөлбөр заасан сэргийн засаг үйлчилгээний сая сайхан төв байгуулагдлаа шүү. 500 хүний хүлээ авах чадалтай. Бас энэ засгийн газрын үйд чинь бол өвлийн бэрхшээлтэй том агентлаг байгуулагдлаа ирэх гэж байсан тийм. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар дорог. Сонгон хайрхан дүрэгтэн Монголар ди намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын уучрал. Сонгон хайрхан жууда хүчрээ нэгтгий багаар нь дэмжий. Автор ийм тийш явахаараа аюу их хүсэл тавьж байгаа халамжийн газрууд нь одоо ийм их газрууд нь очдаг. Тэгээд бид нар аягүйх тийм сургалтын төв хажуудаа заавал нэг юм лээ. Энэ хүмүүсийг эрүүл байлгын хөгжүүлэл гэвэл заавал ажилтай ямар нэгэн дадалтай болох хэрэгтэй тийм ээ. Тэгээд ерөөсөн энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хамгийн гол юм бол дадал гэсэн. Ямар нэг юм хийх дадал. Тэгээд нарийн бооны цехэд ажилладаг хүмүүс бол дийлэнх нэг юм байна лээ. Тэгээд манай хүн бас нэг өрөдөл байгаа.
тоодхгүй хоёул асрамжийн газар нэ гэж. Би залиг юм дээ. Асрамжийн газар нэ гэдэг эсвэл одоо нөгөө гэрүүлэн хүчрхээлд өрсөн хүмүүс ингээд тусгаарлалтыг одоо хамгаалдаг байр нэ гэж. Гэхдээ бид хоёр тэрийг массаж судалчих хийх стайл гэдэг би яриад байгаа. Тийм үйсэн. Тэгээд манай дүүрэг дээр чинь архинаас бас нүхтүүдээ гаргах гээд бид нар чинь гадаа сарвал монгол байсан байх. Хэдэн байр байлаа. 3 сар нүхтүүдээ чи вакуумж болоод ус тасанд оруулаад нэлийн божигнуулсан шүү дээ. Тэгээд 3 гэрэг чи ингээд барьж өгөө. 5 гэрэг барьж өгөө те. Тэгээд нөгөө ээж аав нь буйраад боом баяр бид нар чинь архинаас гарчлаа. Тэгээд бүгдийг сургалтанд оруулаад ажилд оруулсан шүү дээ. Тэгсэн чинь 2 сарын дараа нөгөө нэг 5-ийн чинь 3 гэрээ зараа алгалцсан. Гэрээ зараа алгалт. Тэгээ шийдлийн болох. Тэгээ хоёрыг нь хоёр нь харин нэстэн янз юм байгаа юм байл шүү дээ. Тэгээ тэр олон дотор бас яг үнэхээр дэмжихээр бас ингээд надад ийм ихтгэл үзүүлж шүү гэсэн тийм сэтгэл бас байна шүү те. Тийм шүү дээ. А би ингээд юм ийм. Манай багш нарын дийлэнх нь өөрөө одоо хөшлөмшөлтөх хүүхдүүдтэй ээжлэр бид нар тийм хүмүүсийг ажилласан. Хүмүүс бол өөртөө бурхнаас ч илүү сэтгэлтэй өвчрөл гэж хүмүүс. Тэр хүмүүсийг уйнаар би бол одоо ад жаргалтай л байгаа л да. Өөрийн сарын цалинтай тэгээд хүүхдээ дэрэгдээ авчна. Миний хүүхдээ харж өгч чаддаг хүн байдгаа ойлгохгүй юу? Тэгэл яг л өөрөө л ингэж харж хандахгүй бол гахна, цацна, юмаа хийж чадахгүй. Ийм олон олон хүмүүсийн сэтгэл би их сэтгэл. Солонгосын тэр эмлэгт бол юу вэ? Цэргийн сүүлчлийн төвд очиод атархсан шүү дээ. Энэ чинь хэдэн мянгаар ингээд зэрэгцсэн байж байгаа юм байна. Манай бол ерөөсөө хийж байгаа л энэ байгаад байгаа аахгүй юу? Хамгийн гоё хийцэн байгаа. Байршуулал монголчууд хийж байна уу? Тэгээд ингээд мөнх бот гэж зарлаа. Хүүхэд нь өөрөө бас хүрсэн. Нуруу гин гэж хэлж байгаа юм. Зогсоож зогсож чадахгүй шүү дээ. Эндэр ингээд Тэгээд ингэ нөгөө юу чиг бариад хөлтөнд ингэж чиг бариад чигтэй гутлын өмсүүлээд тэгээд энэ дээрээ зогсоогоод зогсоож ийн гэхлээр яаж ийн өгөхлээр өөрийнхөө тахинд одоо байдгүй рефлексийг нь суулгаж ийна гэсэн утгатай юм байгаа даа тий. Тийм учраас л энэ дээр ингэ зогсоод энэ зогсоохтой бол харахад амар хэцүүлтэй ингээл нэг юу яагаад байгаа юм шиг тамлаад байгаа юм шиг аюу хэцүү байгаа гэдэг гисэн хэдий боловч шүү энэ хүүхдэд одоо дадал болгоод нөгөө хүүхдийн тахинд нь рефлексийг суулгаж өгч байгаа учраас энэ бол хамгийн тэгээ зогсч чаддаг болно тий. Тэгээ зогсч чаддаг болно. Тахинд нь одоо би энэ зогсдог ёстой юм байна гэдгийг орж ирж байгаа юм. Эхлээд хүн чинь зогсдөг юм байлээ. Тэгээ зогсныхаа дараа болохлээрэ алхдаг. Тэрнээс шууд алхдаггүй. Тий, нурууд нь толгоёо даах, залгуур тэгээл нөгөө ама хамгидаг болох хэдр гэдэг чинь тэгээл хамгийн том чухал юм байна. Манай хөдөлгөөн тасалж юм чи маа тий. Сайн байна. Танд баярлаа. Ногийн ч хүүхдтэйгээ байх бас. Тэгээ ба би түрүүний ярьжсэн. Маш байна. Тийм өөрөө хөшлөмшөлтэй хүүхдтэй одоо манай доогийн бол юм шиг маш сайн массаж хийж байгаа. Маш олон хүүхдүүдийг яддаг болсон. За энэ өрөөнд бол бүгдээр өдрийн имшлэн бас хамрагддаг. Манайд одоо хэдийгээр 73-т багтдгүйчсэн тийм мөнгөшөө өдрийн имшлэнд ирж хамрагддаг хүмүүс юм байна. Тэгээ манай доогийн ихчмэн бас массаж хийж өгдөг. Тэгээ манай доогийн ихчмэн өөр аюу саяар өөрөө хөшлөмшөлтэй хүүхдтэй тийм хэдэн жил хавлаа тэмхэх би 2011 онд төрөөл тэгэл нэгэн хүн хэлсэн салжилттай байсан. Тэгэл ерөнхийдөө битэрч бас айгүй зүтэрсэн. Ерөнхийдөө хүнд бол үлсгийн зовлон, үртгийн зовлон таарал гардаг юм байлээ. Өвдгийн зовлон бол бүх зовлонг нь арчирдаг юм байлээ. Тэгээ надтал байх хүндээсэн. Надад бол ер нь гарын 5-3 үлдсэн хүмүүс тасалсан. Тэрний нэг мэнд бол өстө бурхнаас ч илүү сэтгэлтэй өвчрөл гэж хүмүүс. Тэр хүний буйнаар би бол одоо ад жаргалтай л байгаа л да. Өөрийн сарын цалинтай тэгээд хүүхдээ дэрэгдээ авчна. Миний хүүхдээ харж өгч чаддаг хүн байдгаа ойлгохгүй юу? Тэгэл яг л өөрөө л ингэж харж хандахгүй гахна, цацна, юмаа хийж чадахгүй. Ингээл нэг ингээл эргэчих юм бол тэр илүүгээ эргэж чадахгүй. Яг л ерөөсөө л нэг ингээл нэг хүн нэг л зүгээр л нэг амьсгалж байгаа хүн байгаа ойлгохгүй юу? Тэгэл айгүй хэцүү байсан. Тэгэл тэр болгоныг өснө доон туулахад бол нэр эстэнэр бурхнаас ч илүү сэтгэлтэй гэдэг юм ер дахин дахин хэлж чадхаар л. Тийм ээ, тийм их аюу хөргөт том болоод аа. Тийм, аюу хөргөт болж байгаа. Ер нь тэгэл үсэрсэн гэж хэлж байгаа. Тэгвэл тэгэл
ерөнхийдөө ингээд байнга л ингээд асаргаа суйлгаа тэгэл байнга л ингээд тэг олон дотор байна гэдэг бол зөвөр үнэхээр нэрэ хүнийг бол нэрэ гоё болгоно л доо. Нэрэ тийм биш үү те. Тийм нийгэм шиг гэдэг. Зөвхөн ээжтэйг автагаа ингээд байж яснаас энд орж ирээд ингээд ангийн хөөхтүүдтэйг ингээд ухаар тэр сэтгэл санаа гэдэг юм шиг. Тэгээд ингээд тэгэл манайх ч баг 80-аад ингээд гэр бүл ингээд нөгөө нэг ингээд манай энэ тэтэрлэгт ингээд үйлчлүүлдэг аахгүй юу. Тэгэл тэр 80 айлын амьдрал гэдэг чинь тэгэл тэр 80 хөөхтүүд яг л нөгөө нээлжлэл бас зарим өвдөн зовн тэгэл ээлжлэл ирдэг. Тэгэл ерөнхийдөө ингээд бид нар чи яг л нөгөө нэг би ч гэсэн өөрөө тийм хөөхтдээ тэгэл тийм хөөхтд хараад ирэнгөт манай дарга нар гэсэн манай менежерүүд ч гэсэн айгүй их том нэр дээд шаардлага тавьдаг. Та нар яг л өөрийнхөө хөвчөг хасраараа хандаараа гэдэг. Яг тэр шигэл бид нар ингээд хасарч хандаад тэгэл айл болох тэгэл нэг хоёр удаа алхаад явна. Эсвэл ингээд толгоогоо өндгөл чэйдэдэг шин нэг үг хэлэх болгонд бид нар бүгдээр баярлалаа тэгэл ингэж байгаа юм чинь. Тэгэл айгүй сайхан юм бүтээсэн тэгэл хэвсэн. Маш энэ бол өстө хааж болдохгүй. Би бол 10 дугаар цэцэрлэгт ингээд очин нөгөө хүүхдүүд нь хөрөлдөхгүй тий. Нөгөө ингээд 10 тоон хөрөлдөв. Тэгээд нөгөө хасны хязгаар нь яг цэцэрлэг 7 нис үртлээ. Манай техникаар чинь 8 хүрч байгаа тий. Одоо 9 хүрч байгаа. Тий. Тэгээд энд чинь бараг 11 настай хүүхдүүд 13 та хүүхдүүд ч гэсэн байдаг шүү дээ. Яг хүн дэлгэрээс яг ингээд гоогод ирэхээр чинь бид нар чинь 13 та. Тэр ер нь цэцэрлэг ихгүй байгаад сэргийн сүүлчийн төвл байгуулахгүй болов тий. Насны хувьд бол ингээд цэцэрлэгийн хүүхдүүд онцгой тэгсэн шаардлагатай хөтлөн шүү. Бүр ингээд өөр ингээд тулжид ажиллахгүй. Тэгээ юм аа идэхтэй хүртэл айгүй хэцүү идэв шүү дээ. Тэрэндээ хахад цацсан. Тэгэл яг л тулж ажилт хүрл тэрэндээ сурамгаа олохгүй юусоо. Тийм учраас ийм онцгой асам шаардлагатай хүмүүсийн төвүүдийг түүрэг болгонд байхгүй бол яаж одоо баян зурснаа шичэрч ирэх үү тийм. Тийм шүү дээ. Тийм нэгжүүд айгүй олон байна. Амар олон. Эцэг тэгээ илэг юм тэрмэр. Тийм. Тэгээд тогч их баялт яг л зовлонгийн мэддэг болохоор энэ цэцэрлэгт ирж байгаа хүүхдүүдийг одоо яг татталдаг үл яах вэ гэд бүгдийн сайн мэддэг яг өөрийнхөө өвчгийг асууж хамгаалж одоо олон шаб билдэж хэрэгтэй юм шүү дээ. Тэ нэр олон шаб ер нь гэхдээ манай багш нар ер нь манай тогоод ажилчид ингээд бүгдээрээ л ер нь тэр хүүхдүүдтэйгээ тулж харьцсан шүү дээ. Бүгдээрээ л хоолын нүгэн ер нь тэгэл баян зүрх дээр юугаа байгуулад лаашаа багш тусдаа багш нараа энэ авчир билдэж татлагч болж байгаа. Ер нь бол одоо юм чин дандаа төлөвлөгөөтэй хийдик болсон юм чи. За байшин тедэн сарын ашиглалтнаар тэрнээс өмнө бүх багц тус багш нараа бэлдсэн энэ чинь бол том сургалтын бааз болж шүү. Сайхан байна. Та бас одоо энэ салбарын үний хувьд одоо энэ салбарт өөрчлөлт хийх юм бол их байгаа шүү. Маш их байгаа. Тэр хүний амьдралтай шууд холбоотой шүү. Тэ. Ер нь тэгээд бол хүмүүс бол ингээд тэр саадтай хүмүүстэй хөөгддөг хүмүүс бол ер нь хамтлах нь бол таны асуудал таны тавилан л гэж харцдаг юм билээ. Яг хүн тулаад ингээд тусалдаг хүмүүс бол юм жоо хордоо шүү дээ. Гэхдээ яг хүмүүс болгон хараад эви гэж бүгдээ сэтгэл гаргаж байгаа. Тэгсэн юм нэ чин сэтгэл гэдэг бол ер нь хүмүүстэл нэг ховрол юм билээ дээ. Тэгэл хүмүүс бол надад бол тэг тусалж байгаа. Тэрний бүтэнд би одоо тийм уучрал гэсэн юм. Ер нь ингээд талархал илэрхийлж үзээгүй. Танд маш их баярлалаа. Хэд баяртай ажиллаа. Та бүхэн бас их баярлж байна. Би яг нэг манай уучлал Тэлэнгээ хоёр бид хоёр чинь бүрэн имтгэлэхэд гэр бүлийн найзаа тахгүй хоорондоо. Тэгээд бас нэлээд татан найзлаад нэлээд хэдэн жил болсон. Яг ингээ хоёр найзыгаа тэгээ бас хийж бүтээсэн, бүтээн байгуулалт хийсэн хүмүүсийг ингээ дэмжиж явахлаэр цаанаасаа ингээ нэр төр хэрэг айгүй юм бардан байт юм байна. Нэр нь гэсэн одоо ингээл найзаараа барах одоо энэ том энэ бол яг ингээ сонсох нэ их хурлын гişүүдээс хамгийн анх удаа ингээч цэцэрлэг барьсан. Ганцхан гişүүн юм байл л шүү дээ миний найз чи. Тий. Тэнгүүд ингээ хоёр найзаараа ингээ ихнэр нүртлэн энд нь оролцсон. Айгуу бахарч байгаа хөө ирээл ингээл та хоёрыг яриад хүүхд ингээ сургуульд орсон морцлог чи биений шаруус босоод. Тэгээд нөгөө би ч бас сайн нөгөө хавтартай кино тоглосон шүү дээ. Тэгээдсэн чи одоо Монголд ч бас хавтар бүр тоогоо алдчихсан юм л шүү дээ тий. Тэгээд тэр хавтартай хүмүүсийн групп гэж байдгийг би сайн кино тоглоод мэдсэн. Тий. Тий бүр айгуу идэвхтэй групп байт юм. Тэгээд тэр нөгөө номин чи хавдраараа явж яад үхчихэж байгаа хөө. Тэнгүүд
нөгөө хүмүүс ингээ нөгөө тэр группээс айгүй скриншот хийж мессежүүд над руу өгсөн байхгүй. Хавдртай хүмүүсээ сэтгэл зүйд дэмжсэнгүү энэ ингээд үхэх нь байна, энэ ингээд гээд энэ хавдртай хүмүүс хизээч юм байдггүй гэдэг юмнуудыг эхлээд явж байгаа. Тэгээ киноны төгсгөлд ингэж хийж амьдралын үнц гэж байдгийм байна гэдэг юм ийм ойлголоо. Хэдүүлээ одоос амьдралын төлөө тэмцээ гэд тим групп байдгийг би тэгэхэд мэдэж авсан байхгүй. Тэгэл тэнд айгүй олон хүмүүс ийсэн ингээд за хавдар бол бас л дуурахтай том сэдвийн нэг юм байна да гэсэн чинь сая яг 20 оны сонгуул дээр та төвшөө тэрэнгүүд бүр ингээд ингээ хутуу холго өргөө дэмжмээр санагдсан. Тэгээ хийж бүтээсэн юмтай хүмүүс гэж би одоо яг номерт нэг дахиад хэлмээр энэ. Та хоёртаа тэгээд томоос том амжилт хүсье. Найзуудаараа үнэхээр бахархаж байна. Би учирлын бүр зорж инж ирж байгаа байхгүй. Тэгээд зориуд одоо нэг бол сая сонгуулийн энэ югаар ажиллаараа бүр сэтгэлгээ бахархаж байна. Эний төлөө. Тэгээд хараа цалингийн нэтер өөрснө гэж. Улсаас юм авч байгаа юм. Хүүхдүүдийн гэр бүл аав ээжсэн мөнгө авахгүй. Би ч одоо ийм буянтай юм чи таштай. Боин чист төм төм болон дэлгэх болтгоо ямар сайхан буянтай ажил хийдэ. Үнэхээр бахархлаа. Мөрөөдсөн мээр наачаа. Асрамжийн газар л гэж байна тий. Мөрөөдөл болон биелэх болтгоо. Монголчууд ч бидний ярьдаг шүү дээ. Эрүүл байвал тий. Наад үзнэ. Дараа жилийн наад үзнэ гэж тэгээд эрүүлийнхээ төлөө сэтгэж байгаа. Одоо бас амжилт хүсье нэрэ. Гараад нэрэн дуу хоолой болоод ми найзыг одоо жинхэнэ нөгөө бодлогоор нь дэмжээ тий. Нарийн хүмүүс ороод ирэн тэгээд би бол сайхан төвшөө дэмжиж энэ салбарт бас өөрчлөлт хийхгүй бол үнэхээр эмчнэртэй уулзалт болгон дэр хэлж байгаа байхгүй одоо эмчнэрийг яаж дэмжих юм эмчлэн эрүүл мэндийн салбарын ажилтаа албаа хагчдыг яаж дэмжих бид нэр давтан сургалтанд те одоо гадаад дотоод мэрэгжил дэжлүүлмээр байна гэх маш их л олон санал байгаа шүү дээ бид нар чи ерөөсөө энийг одоо тэр хэрэгцээг нь хангаж чадахгүй л байгаад байна тэгэхээр үнэхээр одоо тэр одоо чимбүрийн эмч шиг олон сайхан эмчнэр мэдээж одоо бага тэр одоо олон ирээдүйн олон сайхан эмчнэрийг төрүүлэн гарах ажлыг өнөөдөр зохион байгуулахгүй бол болохгүй маань. Дээрэсний энэ хөдөлмөрийн зах зээл эрэлт нийлүүлэлт хоёроо тий. Одоо энэ жил манад одоо ямар нарийн мэрэгжлийн эмч хэрэгтэй бай гэдгийг нь энэ хөдөлмөрийн салбар ч өөрөө зарлаа тий. 4 жилийн дараа 6 жилийн дараа ийм мэрэгжлийн хэрэгтэй гэвэл түүнд нь боловсролын салбар нийлүүлэлтээ хийгээд тий. Захиалгаа өгөөд тэгээ зээлийн санг нь зээл юу ямар ч батлан даалтгүй барьцаагүй зү боловсруулын зээлийн сан байгуулагдсан шүү дээ 2.8 голчоос дээшл авж л байвал шууд зээлийн сангаас мөнгө төргөө аваа сурж байгаа юм чи шууд ингээ ковотын тогтоочих юм бол болох л байхгүй. Дээрэс нь бас одоо энэ засгийн газар бас хийж байгаа юм уу сайхан зүйлүүд байна. Тухайлх юм бол манай эрүүл мэндийн салбар зөвхөн Монгол гэлтгүй дэлхийн даяар ховорж байгаа соёлч юм хэрэгжил. Харин тэгчи соёлчийн сургал өнгө болгож байна. Итгэмжтэй болгож байна. Тэгээ голч дүнгээс нь те тэгээд цалин интер тэтгэмж өгж байгаа. Энэ бүх бодлого чинь өөрөө буцаад энэ 3.3 сая эргэнтэй очиж байгаа том тус шүү дээ. Тийм үү? Тийм учраас би тэгж яриад байгаа хгүй. Цагаан халаадаа тайлаад 53 мянган ажилчдынхаа цагаан хоолоо болё гэх. Тэгээд хүмүүс тэгээд байгаа. Тэр хууль батлах чинь те тэр мэдлэг хүнд байх хэрэгтэй юм уу? Үгүй ээ. Хууль ч өөр амьдрал ахгүй. Тийм шүү дээ. Тийм шүү дээ учраас. Тэлгүй байх. Хууль ч өөр амьдрал. Тэр амьдралыг мэдэж энэ туршлагатай гişүүдэрээ дамжуулаад тэгээд тэрий чинь зүв болгоод тэр амьдралынх нь тэр хэрэгцээ шаарлагдыг хуулийн хил дээр хөрвүүлээд л их асуудал бичдэг. Тэгэлгүй Facebook дээр бичсэн байсан шүү дээ. Хоёр хүний висас лийгээл амин аврахад те хідэн хүн гэлээ өдөрт 12 хүн асарч байна. Нөгөө хорт авчрын чинь тухай. Нөгөө тэр зөвхөн Монголд бид нар ингээд өнөөдөр ингээд уулзаад 2 цаг болоход дутмд 2 цаг дутмд нэг хүн хорт автар насурч. Тэгэхээр энэ чинь бид арилгах, буулгах, цөөлөх боломж байгаа хгүй. Тэр бол эрт илрүүлэх, эрт онцлох. Тэгтээ бид одоо онцлох, эрт илрүүлэх ийм багц даатгал дотор байгаа юм. Тэгтэл ирж хамрагдж байгаа нь хит байгаа. Тэгтэл бид одоо иргэн бүр лөө гар утслуу мессеж явуулж, гэрлөө нуцтаж, шуудангаар захаан очиж ирж үзүүлээгүй бол учирлаа. Нөгөө нөтийн мөнгөний өөхгүй байх. Харин тийм шүү дээ. Өшөөр нөгөө адилхан харилцсан нөгөө хариуцлагын асуудал ахгүй. Тэгэхгүй бол зөвхөн эмгэгийн хүлээгээ суудаг биш. Иргэд нь өөрөө тоохгүй, үзүүлэхгүй. Ингээд бас байж болохгүй. Одоо тэгэл ингээд би ганцхан л тоо хэлмэр шаргаж авахгүй. Эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд хоёрын дундаж насны зэр 10 жил байгаа шүү дээ. 10 жил. Тэр манай энэ эрэгтэйчүүд дэндүү хэнэггүй хайн хувиа ичсэн байгаа. Ягаад гэвэл хань ижлээ орхио авчиж байгаа юм тийм. Гэр бүлээ үр хөнгөтэй өнжрүүлээ авчиж байгаа. Тийм учраас бид эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн салбарт суусан тийм хөтөлбөрт орсон байгаа. Тийм учраас ер нь нэг хүн чанартай төр гэдгийн төлөө бид дуу хоолойгоо нэгтгэж
Монгол ардын намын мөрийн хөтөлбөрт энэ асуудлууд бүр гэр бүлээс нь үр хөвгтөө жижигээс нь ахуулаад том хөвгшд өвгд хүртэл нь орж чадсан тоол. Би бас одоо юм чиний хувьд бас их бахархалтай, ярихад бас их дуртай, зоригтой, итгэл үнэмшил дүүрэн байгаад байгаа байхгүй юу? Соёлын юм одоо юм л шүү дээ, тий? Тий, бас соёлын юм байна. Би ч одоо нөгөө юм болохоор бид хэрч баярлаад байна. Үе соёлын юмтай болсон тий. Одоо энэ ажил хийж эхлүүлсэн ажлуудыг үргэлжлүүлэх шаардлага бол байна. Тэгээд ер нь бас дэвшлүүд бол өнгөрсөн 4 жил бас гарлаа шүү дээ, тий? Тэгэхээр энэ ажлуудаа үргэлжлүүлэх шаардлагатай. Ер нь хүмүүс ингэ доктортой засаглал, доктортой хөгжлийг л хүсэж байна шүү дээ, тий? Тэрээс ингээл гинт бодлого өөрчлөгдөв. Салбарын бодлогоо ч сайдраа дамжиж, одоо ч боловсролын салбарт бол тухайн салбарын сайд нь Японд төгссөн бол Японыг боловсруулах чухал гэж шилжүүлдэг байхгүй. Тэгэхээр нөгөө тийм Англид төгссөн бол Кембрижийн боловсролыг хэрэгжүүлэх гэдэг шиг нөгөө нэг тийм хувийн байдлаар хандж болохгүй. Сая тэр алсын хараагийн урт хугацааны бодлогыг манай их хурл батллаа шүү. Тэгээ энэ бодлоготой суурилсан 4 жилийн төлөвлөгөөгөө л гаргаал түмэнд өргөн барьсан байхгүй. Тэрс энэ нэг тийм мөрөөдлийн бүх болох бүх юмыг хүний хүслээр хийгээд байгаа юм шүү. Монгол улс 4 жилийн хугацаанд алсын хараа 2050 он хүртэл хийх хөтөлбөрийг хэрхэн хэрэгжүүлэх үү гэдэг 4 жилийн төлөвлөгөө л гэж би бодож байгаа. Тэгээ та нарт бол маш их баярлалаа. Баярлалаа. Манай энэ цэцэрлэгийн үйл ажиллагааг манай жин бүрийн юмчл Баян зүрх дүүргэдэж одоо бас энийг хийх хөтөлбөрт нь суудсан. Тэгээд юу н багш нараа хамтдаа бэлтгэх энэ ажлуудыг хамтар зохион байгуулъя. Бид ч гэсэн цаашдаа сонгоо ханд дүүргэдээр сэргээлт сүүлчилгээний сайхан төв байгуулъя гэдэг ийм л одоо бодол мөрөлдөлтөө бол 3 хэлж 2 хэлж шилжээд зэргүүл зургуул цэцэрлэгүүдийг олон улсын хөтөлбөртөө болгоод ингэж ажиллая гэж бол бодож байгаа. Тэгээд манай энэ цэцэрлэгийн чинь нэрийг бас хүмүүс асууад байна шүү дээ. Тэмүүж ингээ хандоод гэж юу гэсэн ингээд тий. Би бол айгүй гоё тайлбарладаг. За өөрийгөө гоё тайлбарладаг. Тэгээд яг зөв юу гэж тайлбарлаад ирэхээр Тэмүүж хаан чин өөрөө ард түмнээ ялгадггүй байсан байхгүй. Энэ сурж байгаа тий одоо хүүхдүүд тэр 81-ын хүүхэд тий бас л Тэмүүжингийн л найзууд байхгүй. Тэгээ тэрнээс нүн хөгжлийн бэрхшээлтэй энэ нь тийм энэ нь баян энэ нь ядуу гэж хизээч та Тэмүүжин гэдэг хүн тэгээ Чингис хаан чи ялгадггүй байсан юм аа. Тийм учраас эндээс төрөн гарах энд байж байгаа хүүхэд болгон чинь л адилхан л Тэмүүжингийн л найзууд шүү гэж ингэж нэрлсэн. Дээрээс нь одоо Тэмүүжин ч одоо манай хүүгийн нэр. Тий. Тэгм болохоор бид хизээч одоо миний хүүч гэсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг тий эсвэл хин нэгнийг өндөр намаар нь баян ядуугаар нь царайлаг царай мотагаар бити ялгасаа л гэж бодож байгаа хөөхгүй тэр утгаараа л гэж нэрлсэн. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар тойрог сонгон хайрхан дүрэгтэн Монголаар ди намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын учрал сонгон хайрхан чууда хүчээ нэгтгий багаар нь дэмжий. Сайхан юм аа. Би бас танаа гэр бүл бас энд үйлчлүүлж байгаа улсуудаас бас энийг хүсэж хүлээж байгаа хүмүүсийн өмнөөс бас баярлаа гэж хэлээ. Ийм сайхан бас зүйл хийгээд энэ бодтой амьдралаар гэжэд олон олон хүмүүсийн гэр бүлийг ажиглалтаа болоход тусдын болж байгаа. Сая доог ярьлаа шүү дээ, тийм ээ. Ямар тэр сэтгэлээс нь гарч байгаа тэр нулимс тэр баяр тэр шаналсан сэтгэл нь гимцсэн тэр одоо хүүхдийн өмнөөс зовж байгаа бас амьдрал авч явах гээд тий тэр хүмүүст энэ ямар их тусалж байгаа гэдэг бид энэ зүгээр нэг амаараа яриад энийг ойлгож чадахгүй тий энэ тэр сайхан талхарчлаа сэтгэл бүр тэгж хэлнэ штэ бүр бурхнаас илүү баярлаа гэж хэлийа гэдэг нэг ч одоо бүр асар дээдийн дээдийн баярлал талхархал байна гэсэн үг тэр олон хүмүүсийн өмнөөс бас үнэхээр баярлж байна тэгээд одоо бид одоо тэгш байдлыг хүсэж байгаа тийм айл өрх болгон ийм одоо зовлон амсан өрх болгон тийм сэтгэл нь ядаж зовлон нэмгэрч хүүхдүүд нь хөдөлгөөнд орж өөртөө үлчилж чаддаг болохын төлөө олон олон юм цэцэрлэгүүд Монголд ажиж олон олон хүүхдүүдтэй юм сайхан болгоосаа гэж хүсэж байна. Тэгээ гэр бүл чи дахин баярлалаа. Баярлалаа. Өстөө сайхан юм. Үнэхээр сэтгэл хөдлөлөө. Хата амжилт хүсье. Тэгээд сонгуульд ялд байгаад ард түмэн таныг дэмжиж байгаа. Гэдэгт би өөрөө итгэл та. Би ч Баянзүрхэд бас төрж өссөн юм шүү дээ. Тэгээ. Аа, Баянзүрхэд амьдарч байгаа шүү, тий. Та хоёр санал өгөөч. Аа, сонголтоос илүү бас манай сонгогчдод бас нэг хэлэх зүйл бол ер нь бол энэ олон намууд бол
бид энэ 3.3 сая ирнэ яаж гоё амьдруулах уу гэдэг үзэл бодол санааны уралдаан, алдсан уралдаан болохоос иргэдээ хувааж талцуулдаг юм уралдаан биш. Тийм учраас иргэд минь бас мэрэгэн байж энэ одоо олон төвнөө тэгш хүртээ юмчтай хүн чанартай төр байгуулахын төлөө олон олон Монголоо ад жаргалтай амьдруулахын төлөө бодлогын уралдаан гэж хараарай. Энний төлөө, ирээдүйн төлөө бас саналаа зөв өгөөрэ гэж бас уриалъя. Баярлалаа. За хүлээж авсныг баярлалаа. Сайхан. Сайхан өглөө байлаа.